Монгол улсын сая энэ дэргүүний ажилтан эрүүл мэндийн элчтүүчин Кангол Монгол эх орны 330 сумдар цагаан мөнгөний дуудлал аялын тоглолтоо хийж нийт 330 сумын эрүүл мэндийн төвд сум дундын эмнэлгүүдэд 141 сая төгрөг хандивсан билээ. Харин одоо аймагуудын эрүүл мэндийн салбарт нийт 50 сая төгрөг хандивлах эмнэлт сайхан харьц тоглолт 9-р сарын 24-нд Архангай, 25-нд Архангайн хотод, 26-нд Өвөрхангай, 27-нд Баянхонгор, 28-нд Говьстай, 29-нд Ховд, 30-нд Баян Улгий эмнэлт сайхан харьц тоглолт Монгол орондоо яар.